Монгол улсад хүний дархлал хомсдлын вирусээр халдварласан тохиолдлын 80% нь эрчүүд байгаа гэсэн судалгаа гарчээ. Харин тэдний 80% нь эрчүүдтэй бэлгийн хавдалд ордог эрчүүд байсан байна. За насны бүлгээр авч үзвэл 15-аас 49 насныхан энэ өвчлөлөөр өвчлөсөн байна. Манай улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 457 хүн доохын вирусын халдвар тээж байж болзошгүй гэсэн тооцоол гарчээ. Энэ тоон үзүүлэлт бол 2016 онд шинжлэхтэн хийгдсэн судалгааны үр дүн юм гэж байна. Юу халдвар төртдөг түгээмэл одоо энэ бүлгүүдэд болохоор зэрэг харт тамхи судсаар тас хэргэлдэг хүмүүс тэгээд ер нь эмэгтэй биеийн өнлөгчд мөн эрчүүдтэй бэлгийн хязанд ордог эрэгтэйчүүд бол ер нь дэлхийн улс орнуудад энэ хэдвгийн халдварт хамгийн түгээмэл өртөж байгаа хүмүүс байгаа юм. Тэгэхээр зэрэг энэ гурван бүлгийг болохоор зэрэг хүн амын дунд байгаа дэд бүлэг гэж байгаа. Тэгвэл манад бол зэрэг нийт хүн амдаа харьцуулахаар халдварын тархалт одоо бага байгаа ч гэсэн а энэ дэд бүлгээр аваад үзэхээр зэрэг нөгөө нийт халдвартай хүмүүсийн 80% эрэгтэйчүүд энэ 80%-ийг эзэлж байгаа эрэгтэйчүүдийн маань 80% тэр эрчүүдтэй бэлгийн хязгаарт ордог эрэгтэйчүүд байна гэхдээ зэрэг тэр эрчүүдтэй бэлгийн хязгаарт ордог эрэгтэйчүүд манай хүн амын дунд байгаа эрсдэл өндөртэй дэд бүлэг болчихж байгаа байхгүй. Халдвартай гэж онцлогдсон 2 хүний ард 3 онцлогдоогүй хүн байдаг гэсэн тооцоо бий. За доохын халдвар тээсэн хүмүүсийн 99% нь бэлгийн замаар халдварлажээ. Харин манай улсад насварсан 35 тохиолдол бүртгэгдээд байна. Бид нар өнөөдөр цөөхөн тохиолдолтой байна. А мөн цөөхөн хүн амтай. А нэг алдах юм бол цөөхөн хүн амтай орны аюул нь барьж чадахгүй алдах тохиолдол байдаг. А барьж эмчилж чадах юм бол энийг бид нар бол баг таунд нь тогтоогод байх юм боломжтой. Дэлхийн номер 1 тийм сайн төлөвшөлттэй орн болох юм боломж Монголд бол одоо хүртэл байгаа. Энэ төрлийн өвчнөөр өвчлсөн иргэдийн эмчилгээний зардлын 70%-ийг олон улсын байгууллагын зээл тусламж 30%-ийг засгийн газрын мөнгө эзэлдэг. За тухайлбал нэгц үндэсний байгууллагын глобал сан тусламж үзүүлсээр ирсэн харин тус байгууллагаас Монгол улсад үзүүлж байгаа тусламжаа 2017-оноос бүрэн зогсооно гэж мэдгдэж байсан. Гэвч эдийн засгийн нөхцөл байдлаас болж санхүүжилтийг зогсоохоо түр хугацаагаар хойшлуулжээ. За тус сангаас Монгол улс бэдан санхүүжилтэд шийддэг болох хүртэл хугацаа өгөхөр болсон байна. Нэгц үндэсний байгууллагын глобал сан санхүүжилтэд зогсооно гэсэн шийдвэр нь Монгол улс дундаж хөгжилтэй орны тоонд багтсантай холбоотой юм байна.